98 онд Хаан уул дүүргээс манай хороо миний гудамж гэсэн юугаар юу тодорхой байр эзэлсэн гэдээ манайд юу шагналын журмаар мол өгсөн. Одоо энэ биш, энэ цаад талын тэр нарс, одоо нарс ч одоо энэ шиг том юм байсан. Одоо ингээд дээшээ бол 2 м шиг илүү өгсөн. Мөн энэ гацуур өгсөн. Одоо мөн саав гэж байна. Тэр одоо энэ урд байж байгаа энэ агч гэдэг энэ хоёр мод байна. Бид нар дүүргээс өгсөн модоор бүгд сайхан ургаж байгаа. 16 он ч одоо яг аваад энэ хашаага юу яасан? Юуг нь шороог нь анх юу гал трактораар 2 3 тармад болоо. Тэгээд үндсэндээ эхэлсэн. Одоо хашаа чинь бүгдээр модон хашаа байсан. Тэгээд эхлээл одоо блокоор хашаагаа бариад. Тэгээд хамгийн эхэлж одоо энэ нэг юу шүү дээ, хайлаас энийг л тарьсан. Энэ ч одоо ийм хэн л ирсэн шүү дээ. 250 авчирсан. Одоо ингээд эйгүү юугаар бодох юм бол одоо хашаа одоо нийтдээ хэдэн мод байгаа юм бэ гэвэл 350 хавьцаа байгаа. Хүлэмжээр нь 17 оноос хойш л эхэлж байгаа. Тэгээ хүлэмжиндээ бид нар одоо юу байдаг юм? Огурци, помидор, одоо юу байдаг юм? Брокколи, тэгээд улаан ногоо, чинжүү, тэгээд салатын хавч гэсэн юм тавьдаг. Манай хол бүр яг утаагүй шидсэн. Дотроо юутай партай. Тэр паар нь Оросын RSC гэж тийм компани. Өвлийн нөхцөлд бол ер нь нэлээ бага юу гэдэг, цахилгаан иддэг тийм юу. 17 онд л одоо манай нэг найз Цогбаатар гэж залуу бид хоёр хийсэн юм да. Тэгээ одоо энэ усан өглөрийг яг өөрсдийнхөө санаагаар ийм өхөө байдлыг хоёулаа хоорондоо ярилцаж хийсэн. Тэгээ одоо манай энэ усан өглөр нэг гоё юм ингээд хавар болгон ингээд нэг юу байдаг, мэлхий эсдэг. Юу 11 сар 10 сар ингээд анхны цаснаар чухал авдаг шүү дээ. Хөл жоохон хөлдөөд ирэхээр энэ юуны алюминий мод энэ жил тарьсан. Энэ улаан алим, тэр нь шар алим. Тэр вахта цаатлах аритметик. Энэ гурав энэ жил бас авсан тарьсан. Одоо энэ нэг 2 3 жилийн дараа л ургацаа юм байна.